За тэрээр хамгийн түрүүнд хотын зөвшөөрлгүй барилгуудтай тэмцэж эхэлсэн. Эргэн санай ажлаа авсныхан дараа жил буюу 2013 онд зөвшөөрлгүй эсвэл зөрчилтэй гэсэн хоёр ангилал багтсан барилгын тоо 49 байлаа. Тэрээр дулаан нар хангахгүй барилгуудыг нэрлэлээ. Батуул за яг одоо зөвшөөрлгүй барилгуудын цахилгааныг тасал. Эдгээр мэдээллүүд бол бүгд 13 онд гарч байсан. Гэх мэтэр тэрээр зөвшөөрлгүй барилгуудтай тэмцэх ажилд олонний анхаарлыг татсан юм. За үүний нэг болох 2012 онд анхаарлын төвд ороод исэн хаан уул дүүргийн 1-р хороонд байрлах 10-а дайлуудын нарыг хажуурсан зочид буудлын зориулттай барилгыг албаныхан нурааж эхэлсэн. Энэхүү барилгын сүудэрт 13 айл нарны гэрэл үзэлгүй 8 жил амьдарсан юм. Гол зөрчил бол 490 м квадратар газрын зөвшөөрөл аваад 1320 м болгосон явдал. Мөн оршин суугчдын эрхэнд хит халтсан дараах үйлдэл. Гурван шатны шүүх 14-15 дугаар байрны оршин суугчдын талд гарсан зөвшөөрлгүй гэж тодтоход байгаагийн учир за бидний харагчаагаар энэ орон сууцтай энэ барилгын С блок бол 70 см-ийн зайтай баригдчихсан байгаа юм а. Тулгаад барьснаас болоод энд амьдардаг 14-15 дугаар байрны оршин суугчдын цонхнууд бол нар үздэггүй 3-4 жилд болсон байх жишээтэй. Ямартай ч хууль хэрэгжиж болдог. За билүүч болдгийн тод жишээ бол энэ ажлалаа барилгын 2 давхар бүрэн нураад за 1 давхарлогоо орсон байна. Энэ чи одоо өгн яг буруу штэ тий. За оршин суугчдыг хохироогоо дээрэс нь энэ орчин тайны энэ метр өрөхгүй зайд одоо ингээ барилга барьчаад ингээд энийг одоо зөвшөөрлгүй анханасаа хаан одоо зөвшөөрөлд уусан уугд улаан цахилгаан ингээд бүгд л одоо энийг харж байгаа штэ. Тэг чи одоо ийм болтно ингээд оршин суугчтай ингээ хохироогоод нэрвтүүл бараг шүүх цагдаа шүүх олж ич нэг юм ингээ асуулт шийдэгдсэн штэ. Тэгэл баяртай гоо штэ тэглэв яадаг юм чи. Хүүхэд ч явах газар байхгүй хөгшөлт ч явах газаргүй ийм болгоод байгаа юм штэ. Одоо энэ чи мөнхтэйл бол тэгэл хаалал хаварх юм штэ. Одоо хэсэг хугацааны дараа энэ ч барьж магадгүй. За энэхүү байшин бүхэлд нь нураа. За шүүхийн шийдвэр биелүүлэх газраас нэгэн компанитай хамтарч барилгыг нурааж эхэлсэн байна. Харин нураах зарлын тухайд компаниас төлөөлдөг хуультай юм байна. Хотын дарга удаанч гэлээ зөвшөөрлгүй барилга барьсан компаниас өөрөөс нь мөнгө гаргуулан нураана гэсэн байр сууринда үнэнч байгаа гэдгийг хэлсэн юм. Харин нэг зөвшөөрлгүй барилгыг бол уулах хууль ажиллагаа эхэлж байна. Сэн бол одоо 120-ын нэг одоо манай нийт иргэд мэддэг болсон тэр барилгын буулгах ажиллагаа эхэлж байна. Гэтэ буулгах үйл ажиллагаа бол хуулиараа эхлээд тэр зөвшөөрлгүй барилгыг барьсан аж ахуй нэгж өөрөө буулгах хэрэгтэй. Өөрөө мөнгө гаргаад өөрөө буулгах хэрэгтэй. Тэр 120-ын тэр байсан хэрвээ бид өөрсдөө өрөнгөөр буулгана гэвэл тооцч үзэхэд тэр бүм 300 сая гаруй төгрөг байгаа хэвгүй. Тэгэхээр ийм зохицуулт нь ийм байхгүй юу? Тэрнээс биш одоо хүчгүүдэд байгаа юм биш эрдөөл хуулийн хүрээнд явах арга зам нь энэ юм. За харин Тэнгэс кино театрын өмнөх усан ориглуур засаж тохижуулах нэрэглэлээр зөвшөөрөл авч за тухайн газраа ямар ч зөвшөөрөлгүй барилга баригдсан түүхийн тухайд. Энэхүү барилга баригдаж явах явцад бэхлэгээний төмөр унаж хүний амь насанд хүрсэн эмгэнэлтэй хэрэг гарсан. Энэхүү барилгыг нураах уу эсвэл хүүхдийн цэцэрлэг болгох уу? Эсвэл үйлчлэгээний газар болох уу талаар хэсэгтэй шүүгсэн юм. Гэтэл энэхүү барилга шууга намцны дараа барилгын ажлаа үргэлжлүүлэн энэ жил бараг дуусах шатанда ороод байгаа юм. Үүнийг шийдэхэд хотын даргын сэтгэл дутв эсвэл хүч дутв. Тэнгисийн хажуудлын барилга олон анхаарал төрсөн. Энэ юм яасан юм бол? Энэ тэнгисийн хажуудлын барилга бол нөгөө манай эрх хэмжээнээс одоо давцсан асуудал байдгийг. Өөрөөр хэлбэл энэ бол барилга хот байгуулалтын яам засгийн газрын төвшөнд тэнд зөвшөөрөл өгж баригдсан тийм барилгын үйл ажиллагаа бид хурж болдохгүй юм. За хотын дарга бол үнэн уучраа хэллээ. Тэгэхээр 17-оос дээш давхрын барилгад бол хотын даргын хүч хөрөхгүй гэдэг тэрээр онцолж хэлсэн. За тэгвэл энэ зөвшөөрлгүй гэд тодтоход бас орсон. За хүний амьд хүрээд амьцсан тэнгисийн асуудалтай барилгыг барилга хот байгуулалтын яам болоод зохих албаны хүмүүс яагаад шийдвэрлэхгүй байна вэ гэдэг нь бол бас анхаарал татаж байгаа юм. Хин нэгний эргэнтэн дарахны эрх ашигын асуудал энэхүү барилга дээр явагдаад байна уу? Шууга намсны дараагаар энэ зүүн энэ сүлийн дөрөв давхраа барьчихсан байх жишээтэй. За тэгэхээр олонний анхаарлын төвд орсон энэ мэт зөрчилтэй барилгуудын асуудал үргэлжилж яригцаар байгаа юм. Хотын дарга гэсэн албанд очихноос хойш тэрээр барилгын асуудлыг цэгцлэх гэж идэвхтэй ажилласан. Гэхдээ бүх ажлууд үрдөнгөө өгсөн гэвэл өрөөсгөл ойлголт. За ямартай ч энэ маягаар олонний өмнө амлаж байсан ажлуудын биелэлт ямар байгааг бид танд эргэн цуурлаар хүргэсээр болно.